Ухаан технологийн харьяа сургуулийг бид нар 2022 онд анх үүсгэн байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлсэн. За, ингэж одоо эхлүүлэхэд бол засгийн газраас 2021 онд одоо сургалт, эрдэм шинжилгээ, үйлдвэрлэлийн цогцолбор байгуулах одоо ийм засгийн газрын тогтоол гарсан. Мөн одоо 2022 онд одоо Өмнөговь аймагт тус цогцолборыг одоо байгуулах анхдагт нөхцөл болж одоо Өмнөговь аймагт технологийн дээд сургуулийг үүсгэн байгуулах засгийн газрын тогтоол гарсан байдаг. За, үүнтэй холбогдуулан бас Өмнөговь аймгийн одоо засаг даргын 2020-оос 2024 оны одоо үйл ажиллагааны нутгийн ишиг хөтөлбөрийн хүрээнд Өмнөговь аймагт улсын их дээд сургуулийн одоо харьяа салбар сургууль байгуулах ийм үндсэн одоо хөтөлбөрт үндсэн ийм зүйл заалт тусч өгсөн байдаг. Ингээд одоо засгийн газрын хэмжээнд, аймаг орон нутгийн хэмжээнд одоо эрхт зүйн одоо бичиг баримтууд иж бүрэн бүрдсэний хүрээнд Өмнөговь аймаг 2022 оны 9 сарын 1-нд одоо анх бид нар 68 оюутантайгаар үйл ажиллагаагаа эхлүүлээд 10 сард нь одоо нээлтийн үйл ажиллагаагаа тухайн үеийн одоо салбарын сайд Энх-Амгалан дээд боловсролын газрын дарга Тамир, за Өмнөговь аймгийн засаг дарга Сэддорж, Өмнөговь аймгийн одоо иргэдийн хурлын дарга одоо Бадраа, мөн албаны бусад улсууд ингэж оролцож одоо бид нар анх үйл ажиллагаагаа орон нутагтаа 2000 оноос хойш одоо Өмнөговь аймгийн одоо үе үеийн удирдлагуудын хүсэл мөрөөдөл болсон орон нутагтаа бас инженер техникийн ажилтан бэлтгэх одоо энэ том үйл хэрэг бол эхэлсэн түүхтэй. За, 2022 онд одоо анх бид нар үүсгэн байгуулахад нутгийн орон нутагтаа байгаа одоо багш хөгжлийн ордныхон 2 3 давхарт одоо 2 болон 5 давхарт хоёрхан давхарт одоо бид нар үйл ажиллагаа эхэлж анх дөрвөн одоо багш ажилтнтайгаар эхлүүлж байсан бол өнөөдөр одоо өргөжин тэлж одоо оюутны тоо гэхэд бакалавр болон дэд бакалаврын хүрээнд одоо 290 гаруй оюутантай, за багш ажилчид бол нийтдээ 20 гаруйтайгаар үйл ажиллагаа тогтвортойгоор явагдаж байна. За, ингэж одоо явхад бол боловсрол шинжлэх ухааны яамнаас бол бас тодорхой зөвшөөрлүүдийг бол цаг алдалгүй гаргаж өгөх. За, мөн орон нутаг бол одоо өөрийнхөө хүрээнд тухайн одоо сургуулийг чадварчуулах хүрээнд үе үеийн удирдлагууд одоо хөрөнгө оруулалтыг тасралтгүй хийсээр байгаа. За, жилдээ дунджаар одоо нэг Өмнөговь аймгийн засаг даргын тамгын газраас тус сургуулийг чадварчуулах хүрээнд нэг 700-аас 800 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бол тогтвортойгоор орж байгаа. За, энэ хүрээнд бол одоо бид нар бакалавр дээр бакалаврын зэрэг олгох хөтөлбөр дээр бол одоо бид нар дөрвөн хөтөлбөртэйгээр явж байна. За, энэ нь бол одоо уул уурхайн ашиглалтын технологи, цахилгааны инженер, за мэдээллийн технологи, за газрын тосны инженерчлэл гэсэн одоо хөтөлбөрүүдээр бакалаврын түвшинд бэлтэж байна. За, мөн дэд бакалаврын түвшинд бол бид нар барилгын инженер, цахилгааны инженер, за мөн одоо механикийн инженер гэсэн мэргэжлүүдээр элсэлт аваад цаашдаа бид нар мэдээллийн технологи гэсэн мэргэжлээр одоо мэргэжилтэн бэлтгэх түвшинд бол бас бид нар зорин ажиллаж байгаа. За, 2023 оны хувьд бол бас тус сургуулийн чадварчуулах хүрээнд бол боловсрол шинжлэх ухааны яамнаас бол бас тогтоол гарсан байдаг. Энэ нь бол одоо Өмнөговь аймаг дахь технологийн дээд сургуулийн харьяанд Өмнөговь аймгийн одоо политехникийн коллежийг нэгтгсэн ийм засгийн газрын тогтоол гарсан байдаг. За, тус тогтоолын одоо гол зорилго нь бол инженер техникийн дээд боловсролын инженер бэлтгэхийн зэрэгцээгээр мэргэжлийн ажилтан бэлтгэх энэ одоо тогтолцоог бол үндэсний шаталсан тогтолцоогоор Өмнөговь аймагт хэрэгжүүлье. За, мөн одоо Өмнөговь аймагт одоо хэрэгжиж байгаа инженер техникийн ажилтан бэлтгэх тогтолцоог бол цаашдаа өргөжүүлэн тэлж одоо уул уурхайн хөгжлийн хоёр дахь үе шат руу одоо Оюутолгой, Эрдэнэс таван толгой, орон нутгийн таван толгой, МАК тэ өсгөцөө өсгөсөн одоо энэ. Уул уурхайн төслүүд бол одоо уул уурхайн хөгжлийн хоёрдугаар үе шат руу орж ийнэ гэж бас эрдэмтэн судлаачид үзээд байгаа.